Сайн байцгаана уу? Баяраа байна. Яг одоо Намаа тэнгис салбараас та бүхэндээ мэндчилж байна. Өнөөдөр би үндэсний тодтголтой Нама Eteri түргэн хоолны брендийг та бүхэндээ танилцуулнаа. Master Foods компани хамт олон сүүлийн 2 жилийн хугацаанд үндэсний гэсэн тодтолтой брендийг хөгжүүлэн зах зээлд нэвтрүүлээд байна. Хүнсний нэмэлт ашиглахгүй, бүтээгдэхүүний хувьд хугацаа хурцгагч ашиглахгүй, яг л шинэхэн ийм fresh түүхий эд материалыг санал болгож хэрэглэгчдэд үйлчилдэг маш түргэн ийм хоолны газар байна. Сайн байцгаана уу? Намайг Цэндээ Аюш гэдэг. За, одоо хэдүүлээ Нама брендийн арын процесс хэсэгтээ танилцъя. За, гал тогооны хувьд гэх юм бол бид хэд хоёр хэсэгт хуваагдаж байгаа. За, энэ хэсэг бол тэр чигтээ манай тахианы бэлдцийг одоо бүтээгдэхүүн болгон халууны боловсруулалтанд оруулдаг хэсэг байна. Тэгэхээр яг энэ дээр бол бид хэд нөгөө юутай соустай тахиа шаржигнуур тахиагаа шараад, энэ дээр болохоор бид нар соусалдаг. За, энэ талын хэсэг дээр бол бид хэд зөвхөн тахианаасаа бусад буюу одоо хонь үхрийнхаа махнуудыг бол дулааны боловсруулалтанд оруулаад бэлэн бүтээгдэхүүн болоо гаргадаг гэсэн үг. Яг одоо ашиглагдаж байгаа байгальд ээлтэй эко савлгааг бид хэд ашигладаг. За, энэ нь болохоор ямар онцлог давуу талтай бэ гэхээр энэ нь болохоор өөрөө бамбуу буюу хулсны хаягдлаас болон чихрийн нэшингийн хаягдлаас гаргаж аваад дахин боловсруулаад, тэгээ энийг болохоор 90 хоногийн турш эргүүлээд газарт байлгасан тохиолдолд тэр нь бордоо болоод ингээд шингэдэг ийм давуу талтай. Нама Итригийн бас нэг онцлог давуу тал юу вэ гэх юм бол бид хэд одоо хэрэглэгчдэд эцсийн бүтээгдэхүүнийг өгөхдөө бол стандартын өндөр шаардлагыг хангасан ийм бүтээгдэхүүн үйлчилгээгээр одоо үйлчилж байгаадаа маш их баяртай байна. Бид эдийн хөгжүүлэлтийн хамгийн их анхаарсан зүйлс нь хоолны меню. Бидний хувьд 16 нэр төрлийн хоолыг та бүхэндээ санал болгож байна. Хэрэглэгч та бүхэн өөрийн хүссэн махаа олон төрлөөр нь сонгоод авах идэх боломжтой. Ийм олон төрлийн хоолыг та бүхэндээ санал болгож байна. Ингээ хэрэглэгч та бүхэн маань үндэсний түргэн хоолны сүлжээгээрээ өргөнөөр үйлчилбээрэй. Америкт McDonald's, Япон, Солонгос, тэгвэл Монголд Намасте!